Салхитан долгион он солигдож цасан ширхэг цэг бүрхэж оюун эрдэнийн өндөр орчимсэг од тэнгэрийн зүгээс шинэ он шинэ жил ирлээ. Телевиз үзэгчдэд шинэ оны мэнд хүргэе. За, ингээд аяагтай шоу нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо танилцуулъя. Mongolia's Next Top Model Show нэвтрүүлгийн шилдэг гурван оролцогч хүрэлцэн ирсэн байна. Номын эрдэнэ загвар өмсөгч Жалга Дашин амьд үлдсэн. Загвар өмсөгч Балжидмаа амьд үлдсэн. Загвар өмсөгч Цэрэн Долгор нар хүрэлцэн иржээ. За, та гуравтаас энэ сайхан шинэ жилийн уур амьсгалд орсон гайхалтай сайхан сарын мэндийг хүргэж байна. Сонин сайхан юу байцгаана? За, ер нь Номиогийн хувьд шинэ жилийг хэрхэн тэмдэглэдэг вэ? Гэр бүлээрээ эсвэл бас гадуур найз нөхдөөрөө тий? Янз янз тэмдэглэдэг штэ. Шинэ жилийг ер нь бол ихэвчлэн гэр бүлтэйгээ өнгөрүүлдэг. Ааха. За, Балжидмаагийн хувьд бас энэ 2017 оныг бас дүгнээд хэлэх юм бол чиний хувьд бол тийм ээ уран бүтээл, ажил амьдралын хувьд хэр өрнөн жил байв аа? За, бүгдд нь өчийн мэнд хүргэе. Тэгээд 2017 оны хувьд болохоор бид гурвын хувьд одоо бас миний хувьд маш үр бүтээлтэй ол зам ихтэй жил болж байна. Тэгээд энэ жил маань одоо Mongolia's Next Top Model маань анх удаа хийгдсэн. Тэгээд ер нь тэрнээс хойш л ажил ер нь ундраад байсаар байгаад л ер нь оныг гаргаж байна даа. За. За, Цэкүгийн хувьд бас кинонд бас тоглоод хүртэл амжсан байгаа. Чиний хувьд бол 2017 он бас залуу хүний хувьд бас оргил жил байсан болов уу гэж би бас бодож байна. За, жилийн хамгийн гоё өдрийн мэндийг юутай ч хүргэе. Тэгээд 2017 он миний хувьд ч тэр манай охидуудын хувьд ч тэр ер нь маш их ажилтай. Тэгээд их юм сурсан жил байсан байх гэж бодож байна. Тэгээд сайхан байлаа. За. За, ингээд бүгдээр гол ажилдаа орцгооё. Манай Аяагтай шоу нэвтрүүлэг маань шинэ жилийн тусгай дугаар дөрвөн үе шаттай. За, эхний үе шат та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. Он солигдох мөчийн оргилуун дарстай гэдэг төрөл жанр байна. Үзэсгэлэнтэй бүсгүй ч юу гэсэн төрөл жанр байна. Гадаад нэртэй Монгол дуу гэсэн жанр байна. Чиний биеийн нэг хэсэг гэсэн дөрвөн төрөл жанр байгаа юм байна. За, эндээс бид бүхэн нэгдүгээр үед 9-ийн таах ёстой байгаа. Нэг нот нь азын нот байгаа. Шагналын эзэн болох боломжтой. За, ингээд хамгийн наан зогсож байгаа учраас Номин Эрдэнэ нотоо сонгоно. Ногоон товчлуураа гараа ойрхон байлгаарай. За сонголтыг хий. За, үзэсгэлэнт бүсгүйчүүдийн 80-ыг сонгоё. За, үзэсгэлэнт бүсгүйчүүд төрөл жанрын 80. Дөрөв нотыг хамтдаа сонсцгооё. За, Балжидмаа гэрэл асснаар. Аа, Лхагвасүрэнгийн үзэсгэлэнт минь. Я? Лхагвасүрэнгийн үзэсгэлэнт минь. Зөв байна, баяр хүргэе. За. За, нэвтрүүлгийн маш өндрөөс эхэлсэн шууд Балжидмаа 80 онооны эзэн болсон. За, ингээд нот сонгох эрх Балжидмаа руу шилжлээ. За, тэгвэл одоо он солигдох мөчийн оргилуун дарстай гэдэг 80 оног. 80 оноо он солигдох мөчийн оргилуун дарстай төрөл жанрын дөрөв дэх нот 80 оноог сонсъё. За, гэрэл асснаар Балжидмаа ахиад л товчлуурыг дарах амжлаа. Сарантуяагийн шинэ жил манай дайрч ирлээ лөө. Зөв байна, баяр хүргэе. Ер нь Балжидмаа ямар төрлийн дуу сонсох дуртай вэ? Бүх төрлийн дуу сонсох. Тэгээд ер нь шинэ гарсан. Ер нь хуучны дуунуудыг хэсэг сонсох дуртай. Дуртай. Ер нь бол рок, pop, хип хоп одоо зохиолын ардын хамаагүй сонсдог гэсэн үг үү? <laughs> Зохиолын ардын дуу сонсдоггүй. Сонсдоггүй. Тийм. Бусдыг нь бас бүх төрлийн гэхлээр арай биш юм шиг ба. <laughs> За, нот сонгох эрх Балжидмаад хэвээрээ байгаа. 160 оноотой болсон. За, гадаад нэртэй Монгол дуу. За, гадаад нэртэй Монгол дуу төрөл жанрын 80. 80 дөрөв дэх нотыг манай хоёр товчлуурн дээр гараа ойрхон байлгаарай. Сонсъё. За, дахиад гэрэл асснаар Балжидмаа. Нөгөө нэг микс хамтлагийн Амраагийн дуусан сэтгэл логлон байна, зүрх шаналан байна. Чанга халуунаар тэврээч. Аха. Тэгвэл зөв байна. За. За, энэ Балжидмаа бүр яваад өглөө шүү манай Цэко номын хоёр маань одоо үүсэхгүй бол болохоо байлаа. Тийм 240 оноотой ч гэж яах шиг. За, манай хоёр товчлуур дээр гараа ойрхон байлгаарай. За. За. Балжидмаа нотоо сонгоно уу? За, гадаад нэртэй Монгол дуу 70. Гадаад нэртэй Монгол дуу гурав дахь нот 70 онооны нотыг хамтдаа сонсъё. За, товчлуур дарснаар Номин Эрдэнэ. Номио. Хишиг талаагийн Miss NT. Зөв байна! За, Номио хамгийн ихний оноогоо авлаа. 70 онооны эзэн болсон. Номиогийн хувьд ямар төрлийн дуу ихэвчлэн сонсдог вэ? За ер нь хит болж байгаа л бүх дуу. Ер нь л шинэ дуу чи үе тийм ээ? За, Номио ноотоо сонгоё. За гадаад нэртэй Монгол дуу 60-ыг. За, гадаад нэртэй Монгол дуу хоёр дахь нотыг хамтдаа сонсъё. За, Баянчалмаа. Ока Don't Stop. Зөв байна, баяр хүргэе. За. Баянчалмаа чи дуунуудыг зохиож явахад нь цуг байсан юм шиг юу? Яа, аягүй мундаг мэдсэн шүү дээ. Та хоёр маань бол бас нэлээ явж манай 70 оноотой байгаа даа тий. Номиогийн хувьд 70 оноотой байгаа. За, үргэлжлүүлье. За, чиний биеийн хэсэг 80. За, чиний биеийн нэг хэсэг 84 нотыг хамтдаа сонсъё. За, Баянчалмаа. Цэцээ хөөрхөн хөлийн хороо. За, зөв бай. За, гэж хөөрхөн хөлийн хороо. За, энэ орчин үеийн дуунуудыг бол бүр гаргах. Ялангуяа энэ 2017 оны хитүүдийг бол бүр гаргаахгүй шинжтэй байна. За, нэгдүгээр үе өндөрлөхөд 3 дуу үлдсэн байгаа шүү гэдгийг сануулan хэлье. Нэгдүгээр үед гэхдээ хүн хасагдахгүй, санаа зоволтгүй цаана бол бүхэл бүтэн нэг үе хүлээж байгаа. За, товчлуур За. гараа ойрхон байлгаараа нотоо сонгоё Баянчалмаа. Он солигдох мөч оргилуун дарстай. За. 70. 70. Он солигдох мөчийн оргилуун дарстай 70 сонсъё. За, Баянчалмаа. Аббагийн Happy New Year. За, Абба Happy New Year. За, баяр хүргэе. За, ингэ заяа. А Баянчалмаа одоо жоохон дарж тоглоо. За тэгээ. Тий. Манай хоёр маань одоо жоохон боломж олгохгүй бол чи бол бас мэдэж чадж байна. Тэгээ нөгөө хоёрт бас боломж олгоорой гэж бас хүсэж байна тийм ээ. За, тэгтээ чи ноотоо сонгоно. Аха. За, чиний биеийн нэг хэсэг 70. Чиний биеийн нэг хэсэг 70 оноо 3 дахь нотыг сонсъё. За, Номин Эрдэнэ. Нөгөө Daddy finger, mommy finger, where are you? Here I am, here I am. How do you do? Хүүхдийн дуу штэ нэг Yeah. Finger. Finger family юм болов? Finger За, юу лээ? Finger family. Family. Зөв байна, баяр хүргэе. Finger family. За, энэ дуу бол YouTube-ийн одоо бас ханалтаараа ерөөсөн номер 1-т явдаг дуу тийм ээ. За, ингээд саяны Номин Эрдэнэ таасан нот бол аяагтай шоу нэвтрүүлгийн азын нот байсан ба шагналын эзэн болжээ, баяр хүргэе. Баярлалаа. За, тэгэхээр цахим банкны үйлчилгээний тэргүүлэгч Хаан банк манай аяагтай шоу нэвтрүүлгийг бас энэ 2017 он жилийн хугацаанд бас дэмжин ивенттэй ажилласан байгаа талархлаа илэрхийлье. Хаан Пэй үйлчилгээг нэвтрүүлсэн байгаа. Энэ бол Facebook-ийн найзууд болон гар утасны дугаараар за ойролцоох байршлаар гэсэн богино хугацаанд төрөмжнөөсөө мөнгө гаргахаас хурдан хугацаанд мөнгө шилжүүлэх боломжийг нээсэн байгаа. Хаан банкны хамт олондоо талархлаа илэрхийлье. За, ингээд дүрмийн дагуу Номин Эрдэнэ нотоо сонгоно. Нэгдүгээр үеийн сүүлийн дуу. За, он солигдох мөчийн За, он солигдох мөчийн оргилуун дарстай дуу төрөл жанрын 60. 60 буюу хоёр дахь нотыг хамтдаа сонсъё. За, Цэко. Sweet Emotion шинэ жил. Зөв байна, баяр хүргэе. За, Цэко маань бас нэгдүгээр үеийн сүүлийн дууг тааж бас өөртөө оноо авлаа. Нэгдүгээр үеийг бас гоё өндөрлүүллээ гэж би бас холтой дүгнэж байна. Ингээд онооны байдлыг танилцуулъя. Номио 140 оноотой баяр хүргэе. За, ингээд Баянчалмаа 450 оноотой. За, манай Цэко маань 60 оноотойгоор нэгдүгээр үеийг өндөрлөж байна. Гэхдээ цаана хоёрдугаар үеийг гэсэн маш том үе хүлээж байгаа. Бүгдэнд боломж байгаа. Дахин дахин амжилтыг хүсье. За, тэгэхээр манай нэвтрүүлгийг дэмжин ажиллаж байгаа жижиг дунд бизнесийг дэмжигч Хаан банк ингээ нэвтрүүлгийн хоёрдугаар үеэр эргээд уулзъя, баяртай. Үзэгчид ээ аяагтай шоу нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочид маань дандаа үзэсгэлэнтэй царайлаг бүсгүйчүүд хүрэлцэн иржээ. Загвар өмсөгч Номио, Баянчалмаа, Цэко амжилт хүсье. За, тэгэхээр бас та бүхэндээ хэлэхэд манай нэвтрүүлгийн ивент ажиллаж байгаа Хаан банкны ухаалаг аппликейшн Хаан Page-ээр бол та бүхэн Facebook-ийн найзууд болон гар утасны дугаараар ойролцоох байршлаар гэсэн богино хугацаанд мөнгө шилжүүлэх үйлчилгээг танилцуулсан билээ. Ингээд талархлаа илэрхийлье. За, тэгэхээр Цэкогоос асууя. Ер нь хүүхэд байхдаа хэр сурлагатай хүүхэд байсан? Өвлийн өвгөн ааваас хэр их бэлэг авдаг байсан? Хамгийн дурсамжтай шинэ жилээ яриач. Ер нь багадаа муу сурдаг байгаагүй, онц сурдаг гэсэн. Тэгээд. Бэлэг бол авдаг байсан. За, ингээд нэвтрүүлгийнхээ 2 дугаар үед орцгооё. 2 дугаар үе бол 1 дугаар дөрөвтэй адилхан. Ганцхан зүйлээр ондоо таны сонгосон нотны тоо секунд тутам багасах болохыг анхааруулъя. Хэрвээ та бага оноотой 2 дугаар үеийг өндөрлөх юм бол хасагдана. Их оноотой бол онооны шагналын эзэн болох боломжтой шүү. Дөрөв бол 1 дугаар үетэй яг хэвээрээ. Ингээд за их оноотой өндөрлсөн учраас Балжид маань нотоо сонгоно. Дөрөв нь. За. Цагаахан цас, Billboard Hit Songs, инээмсэглэлээр орчлон гिचим, Хүүхэлдэйн киноны дуу гэсэн дөрвөн төрлийн жанрт бид бүхэн 8 дуу таах ёстой. За, нотоо сонгоно, Балжид маа. За, Billboard Hit Songs-ийн 80 оноо. За, Billboard Hit Songs дөрөв нот уу? Тийм, дөрөв. Хамтдаа сонсъё. За, гэрэл асснаар Номин. Despacito. Зөв байна, баяр. За, ер нь бол энэ дуу бол 2017 оны бас хамгийн их хандлт авсан дуу гэж, тийм ээ? За, ялцчгүй хит байхаас аргагүй дуу юм байна. За, Номин нотоо сонгоё. За, Billboard-ын 70-ыг сонгоё. За, 3 дахь нотыг сонголоо. Товчлууран дээр гараа ойрхон байлгаарай сонсоцгооё. За, Зэко. Yes, Ed Sheeran, Shape of You. Yes, зөв байна, баяр. За, Зэког оноо авах дээр би одоо бас давхар баярлалаа. Чамайг тэнцээд байгаа шүү би. За, Зэко нотоо сонгоно. За, Billboard 60. За, Billboard хийсэн 60 буюу 2 дахь нотыг сонсъё. За, гэрэл асснаар Зэко. За, жаарай. Йоо, ай. Аян л орж ирээд байна уу? За. За, аялаад сонирхуулаач. Зэко. Саяныхыг уу? Саяныхыг гэж ерөөсөө бүгдээрээ нэг л дуу таах гээд байгаа байх тий. <laughs> Олон дуу шахаа тий. Justin Bieber X дуулдаг. За, одоо ингэж нөхүүлэхээс өөр яах вэ одоо тий? Selena Gomez-ийн. За. Нэг хүнтэй хамтраад дуулчихдаг шүү дээ, тийм ээ. За, уучлаарай. 3 тоолъё. 3 байхгүй юу? Байхгүй. 2 1. За, байхгүй юу? За, we don't talk anymore. Өө. Гэдэг дуу тий. Яа, ер нь бол маш мэддэг дуу байгаа шүү дээ, тий. За, харамсалтай нь ингээд нэг удаа дуу таагаа хэлснээс Тэкүү өнчлөө. За, товчлуур номер руу шилжлээ. За. Товчлуур гэнэ сонгох эрх. <laughs> Товчлуур бүгдэнд нь байгаа. За, Billboard-о тусгчдуу. За, тэгээ үлдсэн нэг нотыг сонгочих тий. За, ингээд нэг нотыг сонсъё. За, гэрэл асснаар Номин Эрдэнэ. Rihanna-гийн Work. Зөв байна, баярлалаа. Rihanna Work. За. Бод сонгох эрх Номинд хэвээрээ. За, Цэко буцаад товчлуур дараад өрсөлдөх эрх нь үүссэн байгаа. За, явъя. Цагаахан цасын 80. За, цагаахан цасын хэд гэнэ? 80. 80. Дөрөв нотыг сонсъё. За, гэрэл асснаар Балжид маа. Цас хаялсан чиг санаарай цээжиндээ тарарара тэрэрэ за чинь чиний дуу лээ. Хамтлаг нь юу лээ? Гайсийн цас уу? Йоо, зөв шүү дээ, баяр хүргэе. Гайс хамтлагийн цас хэмээх уран бүтээлийг амжилттай тааж оноогоо ахиуллаа. За, ер нь бол Аялаглаа шоу нэвтрүүлгийн саяны 2017 оны нийт нэвтрүүлгийн түүхэнд 1000 оноо авсан хүн байдаггүй. Гэхдээ Балжид маа чамд бол боломж байгаа шүү. 515 оноотой явж байна тий. За, нотоо сонгоё, Балжид маань. За, инээмсэглэлээр орчлон чим 80. За, инээмсэглэлээр орчлон чим 80. Дөрөв нотыг хамтдаа сонсцгоё. За, харамсалтай нь товчлуур дарсан хүн байхгүй. Данди инээд. Таасан хүн байсан гараа өргөе. За, дөрөв охин таасан байсан юм байна. За одоо секунд одоо сонгоно. Товчлуур дараагүй гурвуулаа дараагүй учраас. Инээмсэглэлээр орчлон чим 70-ыг. За, инээмсэглэлээр орчлон чим 70 3 дахь нотыг хамтдаа сонсъё. За, гэрэл асснаар Цэко. Бүсгүй минь чи инээмсэглэж яваарай. Зөв байна, баяр хүргэе. Бүсгүй минь чи инээмсэглэж яваарай хэмээх уран бүтээл байсан. Ер нь шүү дээ аяагтай шоу нэвтрүүлэгт яг нэрийг нэрлэхээс илүү дуулж таах бол боломж байгаа. Тэгэхээр та хэд ер нь хэр одоо дуулах дуртай бай те? Одоо караокенд ороод найз нөхдөдөө бас стрессээ тайлах хэн нь илүү одоо 98 оноос буудаггүй бай. Болцмоо. Болцмоогийн караокены яг өөрийнхөө карьерийг дээш нь шиддэг гурван дуугаар нэрлээч. Ганц л дуутай. За. Дэлгэр мөр Ариунагийн шүн дундын бүжиг. Дундын бүжиг. Аа. Аймар гоё дуулдаг юм гэхдээ. Тийм үү. Дуучин. Тэгвэл дуу сонирхуулаач нэг бадгаас. Өө яана sorry. За за. Караокены машинаа оруулаад ирэх үү? За. За, ингээд ноотоо сонгоё. Хүүхэлдийн киноны 80. За, хүүхэлдийн киноны дуу төрөл жанрын дөрөв дэх нот. Энэ нотыг таасан хүн бол 2 3 дугаар үед орох эрхтэй болно. Хамтдаа сонсцгоё. За, гэрэл асгаар нэмэ. Сандраад орчлоо. Сандраад ар. За, хувилбар байхгүй бол одоо. Тэгээ энэ бол гэхдээ бас тактикийн бас зөв юм л да бас тий. Энэ дууг нь устгаад ЦК-г хасчихж байгаа байхгүй юу? Ер нь бол яг нэг талаасаа бол тий. Гэхдээ чам таач бас болох юм л да тий. Та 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 гэдэг чи одоо ямар нэгэн хувилбар алга гэдэг юм юу? Айгуу нэг доргой хэдэн нөхдүүд байдаг шүү дээ халуун оронд. Мадагаскар. Оо, тийм шүү дээ. Мадагаскар тий. Мадагаскар киноны дуу шүү дээ. За, ингээд яалчгүй одоо товчлуур дарсан. Таасан ч таагаагүй чи бол 3 дугаар үед орох эрхтэй болчлаа л доо Номио. За, ингээд онооны байдлыг танилцуулъя. Номио 259 оноотой баяр хүргэе. За, Балжмаа 515 оноотой баяр хүргэе. За, Цэко бас нэлээд хүчтэй өрсөлдөгч байсан. Сүүлийн 2 дугаар үед бол нэлээд хүчтэй орж ирсэн. 186 оноотой баяр хүргэе. За, тэгэхээр бас Номиогийн хувьд энэ шоунд бас тийм ээ одоо энэ шоу гэдэг маань та бүхний одоо яг нэгдэн нийлсэн шоу гэлээд байна тийм ээ. Mongolia's Next Top Model шоуны одоо яг оролцогч шилдэг болж үлдсэн шүү дээ. Тэгэхээр энэ шоу яг чиний амьдралд тийм ээ мэдээж чи залуу хүний хувьд бол хэр тийм эерэг нөлөөллийг бий болгосон гэж чи хувьдаа дүгнэдэг бай? За, энэ жил бол миний хувьд маш сайхан жил болж өнгөрлөө. Тэгээд Mongolian's Next Top Model show нэвтрүүлэгт оролцсноороо маш их зүйлийг сурч мэдэж бас маш тийм миний амьдралын маш олон үе талбайг нээж өгсөн. Тэгээд бас боловсрол телевизийнхэнд маш их баярлалаа гэж хэлье. Тэгээ бас энэ аяагтай нэвтрүүлэгт урьж оролцуулсанд баярлалаа. За, баярлалаа. За, Цэкүгийн хувьд бол ялагч болсон, тийм ээ? Аа, мэдээж энэ шоу бол дахиад хийгдэхээр одоо бид бүхэн бас хичээн ажиллаж байгаа манай телевизийн уран бүтээлчд маань за орох хүсэлтэй орохыг мөрөөдөж байгаа дүү нар болсон, тийм ээ, авьяаслаг үзэсгэлэнт бүсгүүчүүд охидуудад хандаж бас ялагч болсон хүний зөвлөгөө өгөөч гэж хүсмээр байна. <laughs> За, айгүй олон охидууд ер нь асууж байгаа. Энэ жил орох гэсэн юм а яах вэ гэд. Тэгээд тэд нарт яг юу гэж хэлэхээ мэдэхгүй байсан ч гэсэн одоо яг хэлэхэд ерөөсөө жоохон ч гэсэн өөрийгөө битгий голоорой л гэж хэлмээр байна. Аа, за маш гоё үг хэллээ. За, баяр хүргэе. За, тэгэхээр одоо нэвтрүүлгийн дүрмийн дагуу бол манай Цэку маань бол хасагдаж байгаа. Тэгэхээр чамд хайртай, чамайг гэсэн сэтгэлтэй чиний төлөө бүхнээ зориулдаг хайртай хүмүүстээ мэндчилгээ дэвшүүлээч. Тэгээд ямар ч гэр бүлийнхэндээ хайртай хүмүүстээ бүгдэнд нь маш их хайртай. Тэгээд 21 жил амьдрахад минь хажууд нь байсанд маш их баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Цаашаа бас загварын ертөнц болон урлагт өндрөөс өндөр амжилтыг бас нийт аяагтай шоу нэвтрүүлгийн уран бүтээлч үзэгчдийнхээ өмнөөс хүсэн ерөөж байна. Шинэ оноо сайхан угтаарай. 18 он гайхалтай он байх болтугай таны хувьд. Баярлалаа. За. За, онооны шагналын эзэн боллоо. Шагналын эзэн болжээ. 515 оноогоор. За, үзэгчид ээ манай аяагтай шоу нэвтрүүлгийн маань ерөнхий менежер Хаан банк ажиллаж байгаа. Хаан банкны Хаан Пэй үйлчилгээ Facebook-ийн найз болон гар утасны дугаараар мөн ойролцоох одоо найз нөхөдтэй богино хугацаанд мөнгө шилжүүлэх үйлчилгээг нэвтрүүлсэн юм шүү. Ингээд эргээд уулзъя 3 дугаар үеэр. Үзэгч та бүхэндээ тун удахгүй гарч байгаа шинэ оны мэндийг дахин хүргэж байна. Манай аяагтай баярын дугаарын маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочид маань Монголын үзэсгэлэнт бүсгүүчүүдийн төлөөнд болсон загвар өмсгч хүрэлцэн ирсэн маань амжилт хүсье. За, тэгэхээр 3 дугаар үе бол эхний хоёр үеэс арай ондоо. Надаа энэ ч 5 дууны агуулга байгаа. За, тэр агуулга дотор тухайн дууны шүлэг нь ч явж ээж магадгүй, дууных нь нэр нь ч явж ээж магадгүй, тийм ээ. За, өөрийн чинь бол нөгөө яруу найргийн мэдрэмж болоод төсөөлөн бодох олон зүйл нөлөөлнө, тийм ээ. Одоо бол урдны авсан оноо болон урд талын ногоон товчлуур хамаа байхгүй. Хамгийн гол нь төвлөрөх хэрэгтэй. За, манай хөгжимчин хамгийн ихдээ 7, хамгийн багадаа 3 нотыг тоглоно. За, хамгийн бага нот хийсэн таах хэрэгтэй бол хэрвээ таах эрхээ авчаа таагаагүй бол эсрэг тал руу шууд оноо очих болохыг анхааруулъя. Түрүүлээд 3 оноо авах юм бол ялагч болж 100 мянган төгрөгийн эзэн болоод цаашлаа дөрөвдүгээр үе сая төгрөгийн төлөө тоглох хэрэгтэй болно. Ойлгомжтой юу? За. За, ингээд хамтдаа эхний дууны агуулгыг уншлаа, сонсъё. Чи бид хоёр хааяахан уулзаад хагас жил болсон байна. Эхэндээ чамд дурлна гэж юусоо бодсонгүй. Одоо харин дурлалдаа итгэж ядан ажил ихтэй уулзаж чадахгүй өдрүүд гунигтай санагддаг болжээ. Чамд л зүрх минь итгэж дээ. За, хоёрдугаар үеийг их оноотой өндөрлөж онооны шагналын эзэн болсон Балжидмаа нотныхоо тоог хэлнэ. За, 7. 7. За, 3. За, шууд таах эрхийг Номин Эрдэнэ авлаа. Хэрвээ таахгүй бол Балжидмаагийн оноо болохыг анхаарах хэрэгтэй. За, ингээд Номин Эрдэнийн 3 нот. 3 нот аймар эвгүүлтэй. Там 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 гэж дуусна. За, Кивигийн санаанд үү? Хариултыг сонсъё. За, яж гараа. Дахиад уншаач гэсэн би сайн сонссон. Үгүй, сая яг жоохон аян сонссон чинь төөрөлдөө. А, саяныхыгаа хэл дээ. Кивигийн санаандгүй мөн үү? Зөв байна, баяр хүргэе. За, ингээд оноо эхний оноог бол Номин Эрдэнэ авч чадлаа. Маш зөв. За, нот бол хэцүү байлаа шүү дээ, тий. Хамгийн дууны агуулгыг маш зөв логикоор нөгөөгөөд бодож эхний оноогоо авч чадсан, баяр хүргэе. Ингээд дараагийн дууны агуулгыг уншлаа, анхааралтай сонсоорой. Хүүхдийн тоонд ч ордоггүй, том хүний тоонд ч орохгүй үе бас байх юм. Бодол санаанд орсон бүхий л зүйлээ хийчихмээр харсан зүгтээ явмаар санагдах юм. Энэ үе ахиж хэзээ ч олдохгүй учраас хүсснээ хийнэ би. Шууд тааж болох уу? За, сүүлд оноо авсан учраас нотынхоо тоог Номоо. 3. 3. За, одоо яалтчгүй л одоо ингээд дөрөв юм да. Номоогийн 3 нотыг сонсъё. Дөлгөөний 20 нас. За, зөв байна, баяр хүргэе. За, Балжидмаад энэ хурд эргүүлэх боломж хэцүү таачаад байдаг тийм ээ. Энэ дуу бас Балжидмаас давхар таачих шиг бас болсон. За, ингээд тооны харьцаа 2 тэг. За, 3 дахь дууны агуулгыг уншлаа, анхааралтай сонсоорой. Гадаа хүйтэн гэрт дулаахан байна. Бид цөмөөрөө ажиллаж хөдөлмөрлөн ямар нэгэн баярт мөчийг хүлээнэ. Энд дуу хуур инээд хөөр цалгиж байна. За, сүүлд оноо авсан учраас Номоо нотыгоо тоог хэлнэ. 4. 4. За, 5. 5. Тий. За. За, Балжидмаа таваар нь сонсож болно, багасгаж болно. Багасгах чи 4 юм уу 3 гэсэн л сонголт байгаа тий. За, таваар нь сонсъё. За, сонсъё. Ингээд Номингийн 5 нот. Галзуурхан. Зөв байна. За. Галзуурхан. За, бүгдээрээ энэ дууг хамтаа дуулъя тий. Зулзаган ногоон галзуурхан зундаа өвөлдөө ногооноо хөгжилтөө ир хотод минь цэвэр агаар бэлгэлнэ. За, бүгдээрээ. Галзуурхан. Хоороо үтгэв. Галзуурхан ганган ногоон гацуурхан. За, гацуур мод бол мэдээж өнөөдрийн энэ сайхан баяртай бол шууд холбоотой тийм ээ. За ингээд одоо Балжидмаагийн хувьд бол ёстой нэг жоохон аз туслаа тийм ээ. За, тэгэхээр 2017 оноо дүгнээд 2018 оноо зөгнөөд тийм ээ, бас гайхалтай мэндчилгээ дэвшилгээ үүсье. Маш хүчтэй үүсэх байлаа. 2017 он бол маш гоё өнгөрлөө. Тэгээд одоо 2018 он хаяанд ирсэн байна. Тэгээд бүгдээр ямар ч илүү ихээр хийж бүтээгээрээ 2018 онд тэгээд бүгдэд нь амжилт хүсье. Тэгээд цэнхэр дэлгэцэн үзэж сууж байгаа бүх гэр бүлдээ аз жаргал сайн сайхан бүхнийг хамгийн гол нь эрүүл энхийг хүсье. За, баярлалаа. Баярлалаа гэсэн бас олон гайхалтай одоо дүр төрхийг бий болгоорой гэж хүсье. За. Ингээд манай аяагтай шоу нэвтрүүлгийн маань 3 дугаар өндөрлөж байна. 100 мянган төгрөгийн эзэн Номой боллоо, баяр хүргэе. Хэсэг ормын дараа Номой сая төгрөгтэй болох уу үгүй юу гэдгийг бүгдээрээ авьяасыг шалгах боллоо. Дөрөвдүгээр үеэр эргээд уулзъя. За үзэгчид ээ, манай аяагтай шоу нэвтрүүлгийн шинэ жилийн тусгай дугаарын дөрөвдүгээр үе эхлэхэд бэлэн болсон байна. За нэвтрүүлгийн ерөнхий барилчээр жижиг дунд бизнесийг дэмжигч Хаан банк, Цахим банкны үйлчилгээгээр тэргүүлэгч хамт олон ивент ажиллаж байгааг дуулгахад таатай байна. За тэгэхээр шинэ жил гэдэг бол мэдээж залуу хүний хувьд бол хамгийн гоё баяр байдаг болов уу гэж би боддог юм. Саяны одоо шинэ жил буюу 12 дугаар сарын ачаалалтай өдрүүдээр бас хэрхэн байв, тийм ээ? Гэгэлзсэн сайхан өдрүүд үргэлжилдэг шүү дээ. За шинэ жил бол миний хамгийн дуртай баяр. Тэгээд одоо удахгүй ингээд он солигдох гэж байгаа болохоор маш их догдолж гин. Тэгээд үзэгчдээс нэг хөөрхөн нэг юм хэлж өгмөр байна л да. Өнгөрсөн жил би яг он гарах мөчид яг нэг сонсч байсан. Одоо ингээд өөрийнхөө хүслийг цаасан дээр бичээд тэгээд тэрийг шатаагаад тэгээд нөгөө нэг шампанскайтайгаа цуг ингээ үнсийг хийгээ ууна штэ. Тэгэхээр би наа чи аль шашин бэ? Одоо Тэгээд минийх яг биелсэн байхгүй юу? Аа, тийм үү. Нууц ч бол хэлж болох уу? Яг. Нууц бол нууцаараа л үлдэх хэрэгтэй тий. За тэр зөвлөгөөгөөс өгөөч бас манай би бас тэгье л та. Яадаг гинэ? Хүслээ цаасан дээр бичээд. За эхлээд хүслээ цаасан дээр бичээд тэрийгээ шатаачих юм байна. Тэгээ үнсээ оргилуун дарс руугаа хийчих юм. Аха, тэгээд уучихдаг байхгүй. Аа, тэгээ уучих юм байна. За тэгэхээр бас их жоохон юм бичихгүй бол нэг их цаас хийчих тэр их үнс гарна даа. За их бас сонирхолтой сэтгэл хөдлөм бас гоё түүх байна, тийм ээ. Хүсэл биелсэн байна. Хоёулаа нэвтрүүлгийнхээ дөрөвдүгээр үед бол клип таана. За энэ надаа 8 клипний нэр байна. За 60 секундын хугацаанд тухайн клипний заавал нэрийг хэлэх ёстой байгаа. Дууных нь, тийм ээ. За тэртээ тэргүй хамтлаг дуучид нь гарч байгаа учраас за хэрвээ хэлж чадах юм бол сая төгрөг таных болох боломжтой. Гэхдээ бол таны халаасан 100 мянган төгрөг орох нь бол тодорхой болсон байгаа. За клип хэр үздэг үү? Үздэг. Ер нь хичнээн клипэнд тоглосон бай. Ер нь тоглож байгаагүй. Тоглож байгаагүй юу? За клип үздэг байна гэдэг чинь бол их давуу тал. Яана битүү зохиолын дуу бай зүгээр үү. Яана тэгвэл мэдэхгүй шүү дээ. Одоо тоглосон. За тэгвэл Номойгоо бүгдээрээ сая төгрөгтэй болох болтугай урам зориг хайрлаад албан ши. Бэлэн үү? Эхлэе. Анхаар цаг явсан. Люминагийн шүн дунд цас орж байна. Зөв байна. Оо. Ганагийн Залгасаа. За. MNTV Зөв байна. За яг энэ за Маралжингоогийн юу лээ? Юу лээ? Огторгуй. Огторгуй чамтай. Огторгуй хамтдаа. За залгасаа. Мотив. Цасан бороо. Цасан. Цаснаар чамтай. Цасан ингээд. Цасан. Цасан бүжиг. За биш вэ. За алгасъя. Цэргийн бодол. Биш байна. За энийг алгасъя. Ариунагийн шинэ жил. Хүслийн? Хүслийн шинэ жил. За зөв байна. Шигтлаа. Шигтлаа зоригтын. Над руу чи хараарай. Залгаарай. Зөв байна. За алгассан эдийг хаяа. Оо энэ мэдэхгүй. За. Мэдэхгүй байна уу? Огторгуйг замхрахаас өмнө. За. За За баяр хүргэе. Аяагтай шоу нэвтрүүлгийн яг супер ялагч болоогүй ч гэсэн манай баярын дугаарын ялагч болсон. Номын Эрдэнэтэй 100 мянган төгрөгийн гар дуудъя, баяр хүргэе. За манай нэвтрүүлгийн ивент хамтран ажиллаж байгаа Хаан банкны гарын бэлгийг гардуулж байгааг дуулгая. За. Баярлалаа. Үзэгчид ээ манай Аяагтай шоу нэвтрүүлгийн 2017 оны хамгийн төгсгөлийн дугаар шинэ жилийн баярын дугаар маань их өндөрлөж байна. За тэгэхээр бас 100 мянган төгрөгийн эзэн болсон. Дээрэс нь өвлийн өвгөн аав бэлгээ өгье Номойд. Sony брендийн home театрыг Аяагтай шоу нэвтрүүлгийн хамт олонны зүгээс бэлэг болгон өгч байгаа. Баяр хүргэе. Баярлалаа. Дэлхийд тэнхлэгээ 365 хоног эргэлзээсээр Азийн цээж Монгол орн шинэ он шинэ жил ирлээ. Өдрийн одод буй он жилүүдийг амжилт бүтээлээр үлдэж угтах ирээдүйнд хийж бүтээж байгаа монголчууд та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэж байна. Тун удахгүй шинэ он гарах гэж байна. Тэгээд манай бүсгүйчүүд маань мэндчилгээ дэвших хүсье. Баярчид маань. За бүгдэнд шинэ оны мэнд дахин хүргэе. Тэгээд ямар ч ч бүгдээрээ миний ганц хэлэх дуртай үг байдаг. Хийж байгаа зүйлдээ бүгд хамгийн мундаг нь байгаарай гэж хэлмээр байна. Тэгээд шинэ оны мэнд. За, Цэкүү. За, ямар ч гэсэн хамгийн чухал юм эрүүл мэнд гэхээр эрүүл байцгаагаарай. За, Номио. За, бүгдэнд нь шинэ оны мэнд. Тэгээд удахгүй 2018 он маань гарах гэж байна. Он солигдохын торгон мөчид 2018 оноо ч гэсэн та бүхэн амьд бүтээлээр дүүрэн байгаарай. За, баярлалаа. За, ингээд Аяагтай шоу нэвтрүүлгийн нийт уран бүтээлчид болон телевиз үзэгч та бүхэндээ шинэ жилийн мэнд хүргэе! Шинэ жилийн мэнд хүргэе!.